За төсвийн тодтол яриад байгаа шиг байх. Би бол энэ төсвийн тодтолыг дагаж орж ирсэн нэг 7 хуулийн хилцгсгийг л хилцэж гэнэ гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хуулиуд дотор би ихдээ энэ төрийн хэмнэлтийн хуультай холбоотой. За төрийн хэмнэлтийн хууль бол үрдөнгөө өгсөн гэж сая сангийн сайд хэлж байна. За энэнийг бол үнэхээр хамгийн сайн хэрэгжиж байгаа газар бол орон нутгад байна. Нэг талаас нь бас орон нутгийн юм уу төрийн байгууллагууд бас нэлээд том дарамт тулж байна. Орон нутгад нэг бахан том газар нутгтай энэ аймаг сумдуудад нэг унаагүй дарга нарын байна да. Энэ агуулгаараа энэ хөндөгдсөн заалт учраас энэ аймгийн засаг дарга нарын энэ орлогчдыг энэ сумдын иргэдийн хурлын дарга нарын нэг унааны асуудлыг нэг энэ хуулийн заалтаар нь шийдэж өгч боломж байхгүй юм уу? Бидний нэг албан тушаалын автомашин, албан хэрэгцээний автомашин гэдэг юм надаа нэг жаахан зааглаад тэр хүмүүсийн чинь автомашин албан тушаалах биш шүү дээ. Энд албан хэрэгцээний автомашин тэрийг нэг энэ хуулиараа нэг зөвшөөрөд өгчих боломж байхгүй юм уу гэж асуух гээд байгаа юм аа. За хоёр дугаарт нь энэ худалдаа авахын хуультай холбоотой за энэ заалтаар зөвхөн одоо засгийн газар төрийн болон төрийн өмчийн олзотой хуулийн этгээдийн үйл ажиллагааны тодорхой чиглэлээр судалгаа эрдэм шинжилгээний одоо худалдаа авалт хийгээд энэ хууль үйлчлэхгүй гэж юм л та. Тэгэхээр энэ дээр тусгай журам гарах юм уу? Эсвэл одоо ерөөсөө ийм чиглэлийн үйл ажиллагааг шууд худалдаа авалтаар явуунаа гэж ингэж ойлгох уу? Энэ дээр нэг хариулт амаар байна. Тэгээд яг энэ дээр хүндэгдэв үү гэсэн би зүгээр энэ сангийн яамныхнаас одоо энэ төрийн болон орон нутгийн өмчийн хуулийн шинжилсэн найруулгын хүрээнд энэ орон нутгуудад явж байхад энэ жижиг худалдаа авалтууд тэр дундаа энэ орон нутгийн иргэдийн оролцоон дээр тулгуурласан нэг 20 сая төгрөгийн нэг шууд одоо гэрээгээр орон нутгийн иргэдээр гүйцэтгүүлдэг энэ ажлын нэг төсөв зүтгийг яг нэмэгдүүлээд 50-60 сая төгрөг болох ийм одоо боломж байгаа юу? Ингэхгүй бол орон нутагт одоо нэг 30 сая төгрөгийн тендер зарлах гэж зураг дүссүү тусгай зөвшөөрлөгээд тэгээ нөөт магадлалшгүй ажил ине тэрийг гэсээр байгаа яг нөгөө барилга дээр наалдж байгаа нэг 10 гаруй сая төгрөг. Иннээс болж орон нутагт энэ орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэж байгаа ажлууд чанаргүй болж байгаа ийм зүйлүүд их байгаа маа. Тэгээ энэ дээр нэг шинжилсэн арилга дээр бас анхаараач гэж хэлэх гээд байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ хуулийн дээр нөгөө 5 сарын 31-ээс өмнө худалдаа авалт хийгдээгүй бол төсөв татагддаг нэг юм заалт байгаа. Энтэй холбоотой энэ тендерийн хуулийн дагуу чинь заргалддаг ингээд зарим нэг байгууллагууд нь шүүгддгээс болоод энэ орон нутагт бас иргэд төсөв татагдах ийм зүйлүүд байгаа учраас энэ цаг хугацааг бас нэг эргэж харах юм боломж байгаа юу гэдгийг бас асуух гээд байгаа юм байна. За дараагийн асуудал нь энэ харилцан холбооны хуулийн дээр энэ хуулийн одоо 12 дугаар зүйлийн одоо 9-10 гэснийг хасах гэснийг заалт байна л да. Тэгэхээр би захин мөгжил харилцан холбооны яам бол би дэд үтсэн яам гэж ойлгот юм аа. За энэ агуулгаараа энэ хөдөө орон нутгийн алсагдсан багуудыг өөрөө холбооны сүлжээнд холбох энэ одоо хиймэл дагуулыг хөөрөх гэд учрал сайд бас нэлээд зүйлүүд ярьж байгаа л да. Энэ одоо холбооны харилцан холбооны хуулинд өөрчлөлт орсноор яг одоо ямар өөрчлөлтүүд орох гэж байгаа юм бэ? Тусгай зөвшөөрлөгөө болох гэж байгаа юм уу? Зөвшөөрлтэй болох гэж байгаа юм уу гэдгийг би асуух гэдэг. За сая бачаагд гүшүүний асууж байгаа энэ төрийн албаны хууль байна л да. Энэ бол нэр бас одоо яг хэлж байгаа шиг нэг ойлгомжгүй байгаа маа. Яг өнөөдрийн байдлаар одоо энэ үндэсний нийт ажиллах хүчин гэдэг нь одоо яг Монгол улсын хэмжээнд хід байгаа юм бэ? За асуултанд хариулъя. За Ганбатар хариулъя. 82 дугаар микрофон авъя. За Ганбат гүшүүний асуултанд хариулъя. Бид энэ төсөв дагуулалтын хамт өргөн мэдлүүлсэн төрийн эмнэлтийн хуулийн дээр бол засгийн газраас бол тээврийн хэрэгсэл асуудал төр хүүхдийн байгууллаг мөн багийн дарга нарын тээврийн хэрэгсэл тээврийн ашиглах эрхийг нээж өгсөн байдлын зохицуултгын тусгаж бас харин сумын цэцэргээ орлогч сумын иргэдийнхээ урлын дарга асуудлыг бол энэ дээр бол хөндөж оруулж ирээгүй байгаа. За дараагийнхан дээр 5 сарын 31-ээс өмнө худалдаа авах ажиллагааг зохион байгуулалт бол хэмнэлтэд тооцогдож татагдах асуудлыг энэ мөрдөх заалтын өдрөөр 2 жилээр хойшлуулахар бол ингэж бол тусгаж оруулж ирсэн байгаа. Энэ шалтгаан нь бол бид за
төрийн эмнэлтийн хувьд өөрчлөлт оруулах хуулийн сүм боловсруулалт энэ заалтыг бид 25 оны 1 сарын 1 гэж тусгаар бол ингэж хойшлуулж оруулж ирсэн. Шалтгаан нь шин зэрэглэлийн бодлого үйл ажиллагааны зарим хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд худалдаа авах ажиллагаанд оролцогчтой оролцоог нарийн мэрэгч шаардлагатайгаа баримтчгийг боловсруулах гэдэг төслүүдийн бэлтгэлийг хангахтай холбоотойгоор энэ заалтыг 2 жилээр хойшлуулъя гэдэг ийм бол байдлаар бол юуны хуулийн төсөл тусгаж оруулж ирсэн байгаа. За төсвийн хөрөнгө оруулалтаа хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний техник эдийн засгийн үндэслэлд зураг төсвийг хийх бэлэн байдлыг хангах зориулсан 40 тэрбум төгрөгийн 25.3 тэрбум төгрөгөөр 63.3% нь гэрээ байгууллагаа байгааг хэмнэлтэд тооцсноос ирэх оноод шинээр хэрэгжүүлэх төсөл арга хэмжээнд бэлэн байдал хангахгүй байх гэдэг ийм нөхцөл байдал үүсэт байгаа учраас бид энэ 25 оны 1 сарын 1 гэдэг байдлаар энэ 5 сарын 31-ний хугацааг бол 2 жилээр хойшлуулахаар хуулийн төсөл туссан байна. Ого. За. Хариулт хангалттай юу? Хин нэмж хариулах юм? За. Нэмсрийн учрал сайд нэмж хариулъя. За гамбол гишүүний асуултанд хариулъя. За төсвийн энэ одоо тодтгын үеэр харилцан холбооны хуулинд бас тодорхой өөрчлөлт оруулахаар орж ирсэн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол бид яг одоогийн байдлаар нэг 330 сум багуудаас бол нэг 1226 багт ямар нэг байдлаар одоо интернетийн үйлчилгээг бол өргөсөн. За цаашдаа бол хувийн хөвшил лийн дэмжлэгтэйгээр яг энэ багуудад энэ интернетийн үйлчилгээ хүргээч гэдэг хүсэлтүүдийг тавиад ингээд дид үтс байгуулад явахаар цаашдаа бол хүн амын төвлөрөл багтаа ийм багуудаар интернетийн үйлчилгээ хүргэхэд бол хувийн хвшлийн зүгээс бол маш одоо хүндрэлтэй болж байгаа. Яагаад гэхээр мэдээж одоо урсгал зардлаа цаашдаа авч явах, цаашлаад одоо тэр дид үтсийн хөрөнгө оруулалтуудыгаа шийдэх хэдийгээр одоо өөрсдийнхөө тэр татварын дараах ашигын 3% төвлөрүүлээд байгаа үүргийн сангаар санхүүжилт хийгээ явж байгаа ч гэсэн эдгээр нь өөрөө тогтвортой үйл ажиллагаа хангахд маш их бэрхшээлтэй болж байна. Тэгээ бас нөх цахим шилжилт эрчимтэй өрнж байгаа энэ үед интернетийн үр дэмжийг сайжруулахгүйгээр харилцан холбооны салбарынхаа энэ хатуу дэд үтсийг сайжруулахгүйгээр бол бид цаашаа бол энэ цахимжилтийг эрчимжүүлнэ гэдэг бол маш их бэрхшээлтэй. Интернетийн хүртэм сайжирсан гэж ярьдаг боловч манайх шиг өргөн удамтай газар нутгийн 1/3 л одоо интернетийн үйлчлэг өрссөн. 1/3. Тэгэхээр цаашдаа бол энэ малчттай энэ өргөн удам газар нутгтаа уусад энэ аслагдсан багуудаар сумдуудаар интернетийн хүртэмжийг сайжруулахаас гадна одоо тэр нөгөө хурдыг нь сайжруулах ажлуудыг хийх бол зайлшгүй шаардлага бол үүсэж байгаа. Тэгээ цаашдаа бол бид шилэн кабель татаад интернетийн дэд бүтц сайжруулна гэдэг бол ер нь боломжгүй болж эхэлж байгаа. Одоо бол үүргийн сан үргэ биелүүлсэн. Компани аж ахуй нэгжүүлж гисэн боломжтой бүх багуудаараа л интернетийг үргэцсэн. Одоо цаашлаад бол шин дэд бүтцийг эрэлхийлэхээс үр гарц واخхгүй. Тийм учраас өнөөдөр энэ нам орбитын хэмэл дагуулын үйлчлэгээ эрхлэх хэд хэдэн компаниуд бол одоо дэлхийд дахин гарчлаа л да. Нам орбитын хэмэл дагуул бол дэлхийн гадрахта хамгийн ойрхон байрладаг нэг 550 км орчим. За сансрын хэмэл дагуул бол бараг 36 км байрлаж байгаа шүү дээ. 550 байрлаж байгаа энэ хэмэл дагуулаас интернет үйлчилгээ авна гэдэг бол заавал тийм нэг станц байгуулад дамжихгүйгээр хэрэглэгч тэр хэмэл дагуул руу яг одоо бидний инженер мэддэг төхөөрөмж одоо нөө дидишийн төхөөрөмж шиг юм төхөөрөмж аваад шууд одоо сансраас интернет авах юм болцоог бүрдүүлэх юм шин технологиг нэвтрүүлсэн шийдлүүд одоо энэ OneWeb компани, Starlink гэд олон компаниуд бол одоо үйлдвэрлээд амжилттай өрнүүлж байна. Тэдгээрээс мэдээж тэргүүлж байгаа энэ SpaceX, Starlink компани үйлчлэгийг манай улсад нэвтрүүлэх чиглэлээр бол хэд хэдэн удаа тухайн компани өсөлт гаргаж ирсэн юм байлээ. Тэгээд бид энэ удаагийнхаа хуулинд бол сүлжээ байгуулах интернет үйлчлэгээ авах гэсэн зөвшөөрлийг нэг компани дээр нь олгох буюу зөвхөн сансрын хэмэл дагуулын үйлчлэгийг эрхэлж байгаа компаниудад тухайн компанид нь интернетийн үйлчлэгээ өргөж ирэхийг нь сүлжээ байгуулах эрхийг нь аль алинийг нь өгөх бололцоо бол хуулиар нээж өгье. Энэ бол зөвхөн сансрын хэмэл дагуул дээр гэдэг ийм одоо зорилт хийж зөвшөөрлөө засгийн газараас энэ хуулийг өргөн мэдүүлсэн. Тэгэд энэ SpaceX-ийн
одоо Elon Musk бол ерөнхий сайдтай бас албан уулзалт хийгээд энэ хүсэлтээ илэрхийлсэн. Тэгэхээр зөвхөн энэ бол зэр Starlink тоолох гээд байгаа биш. Нам орбит имэл дагуулын үйлчлэгээ эрхлэх альж байгууллагад бид нар зөвшөөрлийг өгөх хуулийг л нээж байгаа. Үүний хүрээнд 7 сарын 5-аас 7-ны үед SpaceX-с төлөөлөгч нар ирнэ. Ингээд зөвшөөрлөө аваад энэ болцоо бол бүрэн нээгдэнэ. За. Очоогийн гамбалт гишүүн тодруулж асаав. За. Би гамбалт дарга. Саяны тэр нөгөө нь би бол сумдын засаг даргын орлогч гэж яриг үлдээ. Аймагт ганцхан аймгийн засаг даргын орлогч юм уу? Тэгээ сумдын иргэдийн хуулийн дарга би бол наадхи чи хөндөгдсөн залт гэж ойлгоод байгаа шүү дээ. Ягаад гэхдээ зэрэг наад жагсаалт дээр чи одоо нэгсэн доо хүүхэд хамгааллын машиныг нэмий гэж шүү дээ. Тэгэхээр чи наад залт чи өөрөө би хөндөгдсөн залт гэж ойлгоод байгаа юм. Тэгэхээр наадх дээр чинд би нэмж оруулах тухай асуудал яриад байгаа шүү дээ. Тэгээ энэ асуудлыг яг нэмж оруулаад ингээд бид нар энэ хөндөгдсөн залт гэж ойлгоод хилцгэж шин дэмжигдээ явах юм бол энэ байнгын хорон дээр ингээд зарчмын төрөлтөд санал гаргаад явуул гэсэн юм бодолтой байна л да. Би түр өгнө энэ хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам хариулах юм уу? Хэрэглэх нь хариулах юм уу? Түрүүн би нэг асуулт асуусан шүү дээ. Одоо нөгөө төрийн албаны хуулийн дээр одоо яг ажиллах одоо хүчний тоо нь одоо яг хэд байгаа өнөөдрийн байдлаар. Тэрэнд одоо өнөөдрийн төрийн албаа хагчдыг харьцуулбал хэдэн хувьтай байгаа учраас 15% нэм. За. Гамболт гишүүний асуулт дээр бас би нэмээд нэг асуулт асууод өрөх юм. Сангийн юмнас. За энэ химнэлтийн хуулиар бас хөндөгдөж байгаа залт байгаа. За орон нутагт албан хэрэгцээнд унаж байгаа автомашины асуудал байгаа юм. За энэ дээр яг сумын засаг дарга өргөдийн урлын асуудал яригдаж байна. Энэ дээр нэмээд сумын сургуулиудад одоо автомашин шаардлагатай байдаг. Аймгийн төвөөсөө сумын төвөөсөө одоо 2-300 км аслагдсан байна. Тэр багтаатай хөндөгцөлтэй энэ газар өвөл одоо бас явдаг. Энэ хүмүүс болохоор одоо олимпиад гэдэг юм уу сургалт байна. За тэмцээн уралдаан гэдээ явна. За мөн одоо үйл сумдад бол бас хүүхдүүдээ бас одоо хөргөж өгдөг юм сургуулийн захиргаанд зохион байгуулж хөргөж өгдөг юм ажлууд байдаг. Эдгээр зайлшгүй одоо автомашинууд бас хэрэгтэй байдаг юм. Одоо бүрэн автомашин. Эдгээрийг одоо авах гэхээр бас энэ химэлтийн хувьд бас хөндөгд орцсон гэж хөндөгд жороогүй ингээд хязгаарлалт нь ороод байдаг. Энэ асуудал бас энэ хувьд шийдэгдэж байгаа юу гэдэг бас нэмээд асууч. За ингээд гамболт гişүүд асуултанд тий харуулах аа. За санжаа дотор гаруул тий. Сангийн амны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга санжаа дорч. За гişүүний асуултанд хариулъя. За автомашинт холбоотой залт бол хөндөгдөж орж ирсэн. А тэгвэл засгийн газрын төвшөнд бол бодлогоор бол зөвхөн хүүхдийн тусгай одоо автомашин хүүхд дэвэрлэхэд зориулсан одоо хүүхд хамгааллын үйлчлэгээ үзүүлэхэд зориулсан хүүхдэд суухад одоо зориулсан тусгай сандалтаа хэрэгсэлтэй энэ автомашиныг зөвшөөрөх. За мөн дээрэс нь багийн хэмжээнд бол төрийн үйлчлэгээ хэрэгжүүлэхэд бол автомашин бол зайлшгүй шаардлагатай байна гэж үзсний үрэнд бол энэ хоёр агуулгаар л бодлогоор бол оруулж ирсэн. А залтын үед бол хөндөгдсөн. Банк орон дээр бол мэдээж хэрэг гишүүний үүгээр бол нөгөө саналаа гаргаа явуухад бол энэ хөндөгдсөн залт учраас бол боломжтой болчихж байгаа. За ерөөхдөө бол хүүхд хамгааллын үйлчлэгээ гэдэг дотроо бол сургуулийн тэр автомашины асуудал бол бас тусгаад оноглогдсон асуудлууд нь бол ороо явчих боломжтой болов уу гэж би бол бодож байна. Баярлалаа. За ойлголоо. За нэмж хариулъя. 80 1 дугаар микрофон аа. За 83 дугаар микрофон. Хариулъя. За. За тийм байна. Протокол тэмдэглэгдлээ. Санжаа даргаа. За ажлын хэсгийн 83 дугаар микрофон дээр үгээ. Гамболт гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. Төрийн албан агчийн тоог хязгаарлахтаа бол үндэсний статистикийн хорооны 2022 оны жилийн эцсийн мэдээллээс авсан. Одоо манай улсын ажиллах хүчний нийт тоо нь сая 265,200 гэж үздэг юм байна. Энэ ажиллах хүчний тоотойго тооныхоо 15%-тай тэнцэх хэмжээний төрийн албан агч ажиллах нь зөвтэй гэсэн олон улсын ийм жишг тоо байд юм байна. Одоо яг 22 оны жилийн эцсийн байдлаар бол төрийн албан агчийн тоо ажиллах хүчний тооны 18% эзэлж ирсэн. За өнөөдрийн энэ оны 4 сарын байдлаар бол 18% хүрсэн байгаа. Тэгээ энэ тоог 15% хүргэх арга хэмжээг 26 он хүртэл үе шаттай хэрэгжүүлье гэсэн зөвлөлт оруулж ирсэн байгаа. За. За,
Очоогийн гамбол гишүүн тодруулж сая. 1 минут. Гэрн тэгэхээр чи наад одоо заалт чи өөрөө жоо ойлгомжгүй юм шүү. Одоо ажиллах хүчний тоо харьцуулаад тэгээд өөч очоо. Болсон. За. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Амбалангийн Адиасрынгийн хурлаар Баянгур аймгийн Үлзэц сумын сургуулийн 1980 оны төгсөгчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Энэ сургуулийн энэ төгсөгчдийн ангийн багшаар манай Адиасрын гишүүний ээж Самбуугийн Амгалан одоо бас мөн хүрэлцэж ирсэн байна. Ингээд та бүдэд ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэнгүй. Сайн сайхан бүгдийн дээдийг хүсэнгүй. За, Адиасрын гишүүний маань ээж Самбуугийн Амгалан гол 35 жил одоо багшилсан ийм сургууль хөгжүүлэгч одоо багш хүн байгаа. Ингээд танд бас улсын хурлын гишүүдийн ха нэрийн өмнөөс аз жаргал сайн сайхныг хүсэнгүй. За, одоо цагаан хүүгийн Идэрбат гишүүн асуултаа асууя. За, төсвийн тод туулыг